Сайн уу, халуун байна. За, энэ удаагийнхан бичлэгээрээ Кёто хотын гоё газруудаар аялсан тухай болон Sony Park гээд үзэсгэлэн үзсэн тухайгаа влог болгож хүргэж гин. Тэгээд бичлэгтэйгээ хамт агараа. За, би Кёдод байдаг Марл гээд симпатайгаа уулзаад бид хоёр эхний очиж үзэх газарлагаа явж гин. Тэгээд тэр ойр очмыг нь яг тайлбарлаж хэлэх юм бол Нанзенжи гэдэг нэртэй хийд байгаад тийм Японы уур амьсгалтай модон байрлалууд ихтэй газар баггүй юу. Тэгээд тэгсэн чинь тэр дунд нь болохоор Европ загвартай тоосгоор хийсэн арч хэлбэрийн ийм гүр байгаа юм. Тэгээд ягаад энд ийм тэг өөр уур амьсгалтай барилга байгаа юм болоо гэж бодоод тэгсний бүр сонирхолтой нь тэр нь гүр нь болохоор ус зөөлөх зорилготой гүр. Уул нь гүр чинь тийм ус гатлах эсвэл ямар нэгэн өндөр юм холбох юм тиймэрхүү зорилготой байдаг штэ. Тэгсэн чинь ус зөөрлөх зорилготой гүр. Тэгээ хаанаас яаж урсж байгаа усыг зөөрлж байгаа вэ гэсэн чинь хаа хол байдаг Бивако гээд нуураас Кёто хүртэл ус татаж авчиж байгаа юм. Тэгээд энэ ямар зорилготой байсан бэ гэхээр бүр 1881 оны үед Кётод бараг бүтээгдэхүүнээ ч юм уу те голоор зөөдөг болъё, завар зөөдөг болъё гэд тэгсэн чинь тийм их ус байхгүй учраас нуур Бивако гээд нуураас ус татаж авъя гэж бодсон баг. Тэгснээ энэ ажлыг бүр маш их мөнгө зараа 5 жилийн турш ямар ч тийм орчин үеийн техник технологи байхгүй үед байж дуусгасан. Тэгээ бас нэг сонирхолтой юм нь дөнгөж 21 настай залуухан сургуулаа төсөөд ирсэн архитектор залуу даалгаж өгч ирсэн. За тэгээд одоо болохоор харж байгаачлан маш олон хүмүүс цуглааг хормын зурагч юм уу тийм тэмдэглэлт өдрийн хаан зургийг энд хүмүүс их бас авахулт юм билэ. Бони намар гээд ихлээр Койо гүгээр төсөөлхийн аргагүй байдаг. Койо гээд энэ үгийн хавтагыг энэ баг зэрэг тайлбарлахад яг мачлаад орчуулах юм бол улаан навч гэсэн үг. Тэгээд утгаар нь орчуулах юм бол яг энд харагдаж байгаачлан намар болохоор навч өнгөө өөрчлөлтэй штэ. Тэр үзэгдлийг хэлдэг. За тэгээд японочдын хувьд л Койог явж үзэх гэдэг бол нэг жилийн хаан нэг том ивент нь бас болсон байдаг. За тэгээд бид хоёрын дараагийн очисон газар болохоор Тэнжу Ан гэдэг нэртэй темпл байгаа. Дотроо темжижгүй хөөрхөн цөөрөмтэй. Би энэ газрын талаар өмнө нь ерөөсөн сонсоогүй болохоор тийм алдартай газар бол биш гэж бодсон. Тэгээд орохтаа болохоор 500 иений тикет аваад орд юм билээ. Тэндээс бороо орж байгаа юм шиг унж орж ирж байна шүү дээ. Яг энэ ямар гоё газар вэ? Хитэн аймаа ийм гоё газар. Яа. Гүн яа савнзын тогтоод байна. Савнзын дээ бүгд тэнд. Яа. Гарч ирсэн. Чинка алтай юм шүү. Яй. Тэгээд бид хоёр дотор нь ороод үзсэн чинь бүр үнэхээр гоё байгаль бид хоёрыг ухтаж авсан. Хараад яг юу гэж хэлэхээ мэдгүйсэн. Тэгээд хажууд явжсан хоёр хүн хоорондоо ярьж байгааг нь сонсохгүй юу? Хэрвээ одоо харж байгаа энэ зүйлийг үзэсгэлэнтэй гэж нэрлэх юм бол дэлхий дээр байдаг ихэнх зүйл үзэсгэлэнтэй байхаа болох юм байна гэж хэлсэн. Тэгээд би тэрийг сонсчод яг
нэрэл тийм байна гэж бодож байсан. Бичлэгээр тэгж харагдахгүй байж магадгүй гэхдээ нүдэр бол үнэхээр гоё харагдчихсан. Зя тэгээд бит хоёр өдрийн 12 цагийн үед ямар нэг юм эдэ гэж бодоод тэгээд Blue Bottle дээр очсон зам байсан болохоор тэгээд яг л тооцоолт бодчихсноор маш их хүнтэй байсан учраас ер нь л орч чадаагүй. За тэгээд Google-с хайж агаад удаан эдэ гэж бодоод нэг газар очсон чинь бүр Blue Bottle-оос ч урт дараалтай байсан. Ялч коёсоор хүмүүс амар их гадуур гараад тэгээд бүгдээрээ хамаг мөсийг дүүргэсэн мэн тий. Энд нэг юм хөөхөн Smart Center Kyoto-гийн Garden гэдэг газар байна. Оо, кавай. Ура хиренай. Тийм ямар тийм үнэн байгаа. Тэг ийм газар ингэж бид одоо арай таа байгаа тийм дуугаж байгаа гэж бодлоо. Гүрэн. Аха. Тий. За тэгээд бид хоёр өдрийн хоолоо нэг хөөрхөн газар олж идчихээд дараа нь Японы алтартай Sony гэдэг компани байгуулагдсанаас хойш гаргасан загваруудаараа одоо хийсэн үзэсгэлэн очиж үтсэн байгаа. За тэгээд бид хоёр үзэсгэлэнгээ үзэж дуусчаад ядраад байсан болохоор нэг газар орч сууя гэж бодсон. Тэгээд гисэн чинь яг өмнөсөө лог дээр гарсан Starbucks дээр дахиад очицсан. Гэтэ энэ одоо өөрчлөгдсөн юм нөх юм бол шинэ жилийн уур амьсгал орсон байсан. За тэгээд энд хүрээд манай бичлэг маань дуусчихیں۔ Тэгээд танд таалагдсан бол лайк дараарай, subscribe хийгээрэй, share хийхээ бити мартаарай. Тэгээд comment бичвэл бас баярлагдаж байгаа. Тэгээд хайртай шүү. Bye bye.